дэлхийн нэгэн Эдис болон зам бүлэнд хүм болон мэндэлж эзэмшсэн мэрэгжил эрхэлсэн ажилда үнэн ч байж их орныхон төлөө бие сэтгэлээ зориулж өнөөгийн та бидний амьдарч буй гэрэл гэгээт нийгмийг бүтээлдсэн эрхэм хүмүүсийн үйл хэргийг бид мартах учраг бай. Чи шударга нэгтлээ хэнийг яаж загнаж болов? Чи буруу юм хэлсэн үү? А хүний хилмигдүүлж болох, хилсдүүлж болох. Би 1948 оны хаврын эхэн сард Завхан аймгийн Алдархан сумын нутагт овооны өндөр химээх газарт малчин ард жүрмэд тойн дэндвийн 8 хүүхдийн 6 дугаар хүү болон мэндэлсэн юм. Зулаа зулаага дагсан ахан дүүсгэд ижи автага халуун ам бүлээрэ олон намрыг үзэж чадаагүй мда. Учир нь тэд маань намайг 5 дугаар ангид байхад тэнгэрт дэвшцгээсэн. Анх эхлээд би сургуульд аймгийн төвдөр нэг суугаад тэгээд дараагаар нь Алдархан сумын төвд баг сургууль төгсгсөн. Баг сургууль төгсгөөд аймгийн төвдөр эргэж ирж суугаад нэг 5 дугаар анги төгсгөөд АВЭЖ 2 маань нас орсны дараагаар хотод нэг холын хамаацсан садан ах эднүүд байсан. Тэр лүүгээ очиж нэг жил болоод 6 дугаар ангид төгсгөөд тэгээ буцаж Завхан аймагт очиод 10 жилийн сургуулийг 10 дугаар ангид төгөө 10 жилийн 10 ангид төгсгсөн. Нэгдлийн төвлөрсөн сургууль Эрдэнэ Шимхүртэж байгаа энэ охид хүүхдүүдийн дундч анх эгч нарынхан гаргасан ариун замаар явсан олон бие сургуулийн тайханд олж авч байгаа мэдлэг бүхэн хойчийн өдр тэдний амьдралд хэрэг болно. Аавын олон хүүхдүүдтэй мөр зэрэгцэн ачлалт багш нараараа хичээл заалган түүндээ маш их шамдан сурсны буйнаар ахлах ангиа төгсөж улсын сургуулийн холбоо инженерийн ангийн хуваарийг авч оюутан боллоо. Ингээд их сургуулийн хичээлийн жил эхлэвгүй юу? Жаргалантын сангийн аж ахуй руу тарай ногоо хураах ажилд хуваарлагдлаа. Тэгсэн араас боловсролын яамны нэгэн улсууд багш нар ирсэн. Яа тэр жаргалантын сангийн аж ахуйд ажил хийж байгаа хүмүүс төр тэгээд надыг сургалдаг юм байна. Төмөн Дэмбэрл гэж одоо хоётон хаан байна гэж. Тэгээд яг гоогод очлоо. Ажил дээрээсээ шууд. Тэгээд гоогод очсон чинь хоошо сургууль явуулах боллоо гэсэн. Санлын сонсоод хэсэг бодож зогссны дараа аль аль улсад ямар ямар сургуулийн хуваар байгааг үзэж болох уу гэдэл асууж ирэвлээ. Нэг ясанда өөрийн санаанд нийцсэн сургууль байхгүй бол явахгүй санаатай асуусан тэр. Тэгтэл 12 сургуулийн хуваар байгааг танилцууллаа. Тэр дундаас надад хамгийн их таалагдж байгаа нь Москва хотын Пушкины нэрэмжит Орос хэл утга зохиолын дээд сургуулийн Орос хэл утга зохиолын анги байсан ч би Ленинград хотын усан тээврийн дээд сургуулийн инженер механик дотоод шаталтын хөдөлгүүрийн ангийг сонгосон юм. Яг одоо тийм мэрэгжил авчиж гэж бодож байгаагүй. Тэгээ Пушкиний нэрэмжтэй сургуульд, Орос хэл утга зохиолын дээд сургуульд бол ер нь орчих юмсан гэж бас их дотроо бодож байсан. Тэгсэн хэрнээ би өөрийнхөө хэлний авьяас чадварт жаахан эргэлдсэн. Ер нь би одоо тэр Орос хэлийг тийм их өндөр түвшинд сурч чадах уу гэсэн. Одоо өөртөө жаахан ихтгэл муттай байсан гэсэн. Аа, техникийн сургуулийг би ямар ч сургуульд суралцсан чадна гэж бодож байсан. Ягаад гэвэл би тэр физик математикийн 10 жилийн хэмжээнд бол гайгүй явсан. Тэгээд тэр сургуулийг сонгосон юм. Тэгээд нэгдүгээр, хоёрдугаар тэр Ленинград ихтэр надад их сайхан санагдсан. Ленинград гэдэг тэр сайхан хотод одоо сурах юм байна гэж бодож. Тэгээд тэр хоёр л надыг тэр сургуулийн хуваар авах зэр одоо юу яасан та. Ингээд зөвлөлт холбоот улсын Ленинград хотод оюутан болж инженерийн мэрэгжлийг эзэмшихээс гадна олон нийт хүмүүжлийн үйл ажиллагаанд идэвхтэй оролцож оюутны эвлэлийн үрийн даргын ажлыг хийж
Монгол төдийгүй гадны оюутан залуусын дунд олон ч ажлыг зохион байгуулж байла. Ажил амьдрал, сурлага хөдөлмөрт шамдсан 6 жил юу юугүй л өнгөрч Монголд ирлээ. Төгсөөд ирсэн одоо яг намын өрөөний боловсон хүчний хилцс дээр бид нүүд хүлээж суулцдаг л да. Тэгээд ямар газар ажиллах уу, хаана ажиллах уу гэж бас нэг санал авдаг. Тэгээд би яг ажил дээр явны нэр дээр усан дээр хуурийнхаа дагуу газар ажиллана л гэсэн. Гэтэл их политехникийн дээд сургуулиор ярьсан тийшээ очих уу гэж. Тэгээд тэрлүүр яриад тэнд одоохондоо ийм оронтой байхгүй юм байна. Хөдөө яв гэсэн. Тэгээд ажил дээр хаямлаар очоо гэсэн. Тэгээд ажил дээр ямдар очоод Баянгор аймагт эрчим хүчний үйлдвэрт инженерээр байрлагдаж 73 оноос 77 он хүртэл 4 жил гаруй ажилласан юм байна. Яамнаас гарсан шийдвэр тул үг дуугүй л толгойд тавлаа. Ингэж би гэдэг хүн ажлын анхны гараага Баянхонгор аймагаас эхлүүлсэн юм да. Анх очиход зүс мэдхгүй хүмүүс, зүг мэдхгүй нутаг намайг огтож, эхэндээ юм болгонд нь дасж өгөхгүй олон бэрхшээлтэй нүүр тулгарсан ч харин төд одлгүй гэргийтэйгээ танилцаж гэр бүл болсноор ажил амьдрал маань жигдэрсэн 4 жил дурсамж дүүрэн сайхан өнгөрсөн юм да. Тэгээд тэндэрээсээ завхамлуур томилогдож явсан. Завхан аймаг томилогдож очоод эрчим хүчний үйлдвэрийн дарганы ажил аваад бас олон бэрхшээлэг тулсан да. Ажил бол жоохон хүнд байсан. Гэхдээ бол тэрийг давсан, тулсан. Эрчмийн хамт олон болоо, сайхан хамт олон болсон. Одоо хүртэл тэр хамт олонны нөхдүүд үлдсэн. Ажилтгийн улсууд нь ярьдаг, дурсдаг, сайхан дурсгал үлдээсэн. Тийм байж. Тухайн үед эрчим хүчний салбар улсын хэмжээнд хүндхэн байдал тавиалаа. Улаанбаатар хотод эрчим хүчний үйлдвэр дөнгөж ашиглалтанд орж, харин аймагуудад 50-60 кВт-ийн хүчин чадалтай станцууд л ажилладаг байсан. Энэ хүндхэн ажлыг сайжруулах, засаж дээрдүүлэхэд ханцуу шамлан орж байхдаа л төр засгаас биднийг зоригтойгоор мэрэгжлийн сургуульд нь сургаж, эрсэн даривд нь хуваарлан ажилуулж байсныг ойлгосон та. Завханд очиод нэг 2 жил ажиллаж байсан намын хороноос нь үзэл сутлын хэлсэн эрхлэгчээр очиж ажил гэж шаардсан. Тэгээд би бас ачихгүй гэсэн. Тэгсэн яамтайгаа ярьсан, яамтай ярьсан, очирот одоо ерөнхийдөө цанхны ерөнхийлөг шашрал манай яамны сайд байсан. Тэгээд ярьсан. Тэгээд ярьсан чинь одоо нэгэнт тийм байгаа бол сургуулийг хийж, тэгээд ажлыг хийж хэл гэж надад үг зааж гисэн. Тэгээд би тэгж хэлээд тэгээ заа тэгвэл яг сургуульд юу гэсэн. Тэгээд би намын дээд сургуульд явсан. Гадны дээд сургуульд 6 жил сураад ирсэн хүн чинь дотоодынхоо дээд сургуульд ядах юмгүй сурчихнаа гэсэн бодолтой Улаанбаатар хотод ирлээ. Гэтэл бодсноос минь төс өөр байсан. Эх орны түүх, нийгэм эдийн засгийн байдал гээд бүхий л салбарын мэдлэгийг 2 жилийн хугацаанд шахуу програмаар судлан төгсөж үнэхээр хүний нүд нээгдэн гэж байдаг бол миний нүд тэр 2 жилд л нээгдсэн юм. Өөрөөр хэлбэл хүн болж төлөвшсөн гэж хэлж болно. Тэгээ намын дээд сургуульд 2 жил суралцаад 84 онд төгсөөд Гуйлтай аймгийн нам орооны эмчгийн дараа томилогдоод тийш явсан. Тэгээд тэндээ 6 жил шиг ажилласан юм болоо да. Гуйлтай аймаг Чухмал хим бүхний анхаарал сонирхол татсан сонин чимэн байгаль ан амьдний цомрлог болсон сайхан нутаг аа. 4 нарийн бичгийн даргатай байсан л да аймаг. 1-р дарга, 2-р дарга, тэгээ 2 нарийн бичгийн дарга ингээд 4 нарийн бичгийн дарга байсан. Тэгээ 1 нарийн бичгийн даргаар нь явуулсан. Тэр нь үйлдвэр хариуцдаг. Үйлдвэр хариуцна гэдэг чинь нөгөө аймагт л байгаал материалын салбарын үйлдвэрүүдийг л хариуцдаг тийм л ажил юм л да. Шууд удирдахгүй шүү дээ үйлдвэр чинь. Бид бол юу гэхээр намын бодлогыг хэрэгжүүлэхэд тэр үйлдвэрэд ажиллаж байгаа боловсон хүчин ажилтнуудыг одоо бэлтгэх, хүмүүжүүлэх тэр чиглэлээр ойлгуулах, сурчлах тийм ээ. Аа тэгээд боловсон хүчнээс шилжсэн гох ажил хамгийн гол ажил байсан да. Ер нь тухайн үед намын бодлого бол тэр чигтээ боловсон хүчнийг бэлтгэх, бэлтгэсэн боловсон хүчнээ
тохирсон ажлын байранд нь томилох, ажиллах нөхцөл боломжоор нь хангаж, ажлын үр бүтээмжийг дээшлүүлэхэд гол анхаарлаа хандуулж байлаа. Миний бие Гов Алтай аймагт намын энэ бодлогыг хэрэгжүүлж, олонч дэвшилтэд ажлын ард хамт олныхоо хүчээр гарсан юм да. Гов Алтай онцлог нь бол тэр тоосхны үлдэр. Гов Алтай шиг модон материал их ховор. Тэмжрээс тоосх ашиглаж тэр үлдэрлээ болоход их чухал ачаал бүтэлтэй байлаа л да. Тэгээ тэрийг бол хариуцчихсан төвхтэй бэрхшээлтэйсэн. Манайхан ажиллуулж чадахгүй, технологийн барьж чадахгүй, тоосхоо бас зөв технологиор зөв марк юм гаргаж чадахгүй тийм талууд их байсан. Гэхдээ яг тухай үед тэгээд аашимдаа суралцаад тэгээд гайгүй болсон л доо. Энэ мэдчилэн улсын хэмжээнд үйлдвэржилт эд өрнөж байх үе буюу 1990 онд хоёр нийгэм солигдож ганцхан менеж хэлтгүй бүхий л хүний ажил амьдрал оргон гороо өөрчлөгдсөн юм. Нүдэн дээр л үйлдвэр үйлчлэгээ зогсож ажилгүй иргэд ар араасаа гудамжинд гарч байлаа. Тэгээ би шууд ажиллаа өгөөд говьтойд цаашд бол одоо шинэ төр засагт бидний хэрэг байхгүй юм шиг байна. Тийм учраас одоо өөрсдийнхөө сурсан мэдсэн дагуу одоо амьдралаа хөөгөөд тэгээд таван хүүхэд жаахан багад өнгөд сургуульд одоо төрүүлсэн орж байгаа. Гэр бүлийн хүн манай өвчтэй байсан тэгээд амьдралаа хөөгөөд юу идэв гэд ингээд явсан л да. Тэгээд баян хонгор доош чдг юм уу чиртэй хүмүүс нөгөө манай эхнэрийн хөгшчүүл байсан юм дээ. Тэгээд ятгатай тэднүүд маань малтай. Гүдэн ятгатай нэг өвлийн идэшгөөд авах гэж ойлгож, хэд хүүхдүүдээ бас дунд нь тэнд нэг тарга буулгаад байх юм гэж ойлгож. Тэгээд тийшээ очисын тэгэд үшиж. Баян хонгорт очоод эхний 3 сар эхнэр хүүхдүүдийн хамт айлд толгоо хорогдож, эрхэлсэн ажилчгүй явлаа. Гэрийн тулах баг нь болсон би. Хэрхэвч ингэж амьдрч болохгүй. Юуны өмнө орон байртай болъё гэж Монгол улсын анхны ерөнхийлөгч Понсалмагийн очир батат хандан захтал илгээлээ. Захталдаа улс орныхон төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэж, төдийгөөс өдий хүртэл хөдлөмөрлөж явсан миний бие цаг үеийн дуулаанаар ажилгүй болсон. Эхнэр 5 хүүхдийн хамт хүний нутагт орох хорон гэргүй байна. Тиймээс орон сууц олгох тал дээр дэмжлэг үзүүлнэ үү гэд бичсэн билээ. Тэгсэн төд удлагүй ерөнхийлөгчөөс Баян Хонгор аймгийн удирдлагуудад хандсан хариу бичиг ирснээр Төмөн Дэмбэрл гэдэг айл гал голомтой Баян Хонгор аймагт дахин асаасан юм да. Тэгэд ажил байхгүй. Ажлаа би өөрөө олж хийе гэсэн. Би хинээс ч одоо гуугаад явах вэ? Юм бүгдийг гуугаад явах. Би ажлаа өөрөө олж хийх. Тэгээ би энэ хоршоо байгуулаад тэр үед юу хийж болох вэ? Тэр үгдийг л хийсэн дээ. Можан хийсэн. Одоо тэгэл дарах марх хийсэн тэгэл. Тэгж яваад нэг 2 жил ирээд ажиллаад дараагаар нь ноос ноолор авдаг, борлуулдаг, дээш нь хөргөжөгдөг тийм ажил юм. Тэгээд бас нөгөө чинь яг өндийг хөл дээр басан шүү дээ. Тэгтэр нь хүнснийхаа үйл төрийг байгуулад гэх мэтлэнгээр тэгж яваад нэг 2000 он гэхэд би 12 төрлийн үйл төрөл хэрэгсэн компани болсон. Улсад нэг жилдээ нэг тэрбум шахууд өргөнө татвар төлдөг тийм компани болчихсон байсан. Тэгээ томорсон л гэсэн үгээр л. Эргээд бодоход тэр 10 жилийн хугацаанд би гэртээ ч орох завгүй өдөр шөнөгүй л ажиллаж хөдлөмөрлсөн байдгийг. Игч төршлөг хуримтлуулсан мөнгө ч хураасан. Аа бас игч хөвшөрсөн да. Тэгтэл Баян Хонгорынхан маань намайг одоо л эр бяр ур ухаан жагсаж байна гэж үзсэн бололтой. Улсын их хурлд нэр дэвшхийг санал болгодөг юм байна. Тэгэд их хурлд сонгогдож орооч гисэн. За их хэрэгэлсэн. Би одоо тийш очих шаардлага байна уугүй юу? Гэхдээ тэгээ нэг юм бодогдоод байсан. Гэхдээ энэ улс орн одоо ийм байдалтай байгаа гэвэл болохгүй. Ямар ч байсан улс орнд одоо бас болохгүй ч гэсэн дуу хоолойгоо хөрөх хэрэгтэй юм байна. Чадах чинь нэгээр тусвалыг. Нэг хүн ч гэсэн одоо тэр 76 хүн дотор ч орчлуулаас нэг хүний дуу хоолой ч гэсэн бас нэмэр болох байх гэх. Тэгээ 2000 он сонгуульд оролцсон доо. Одоо би чинь Захуу аймгийн хүн шүү дээ. Баян Хонгор аймгийн нутгийн хүн биш. Гэхдээ Баян Хонгор сонгосон. Би их баярлагдав. Баян Хонгор ард юм. Тэгээ сонгогдоод 4 жил ажилласан даа их хурлаа. Улсын их хурлын гишүүнээр 4 жил ажилласан ч
надад цаашаа улс төрийн карьер хийх хүсэл огт төрөөгүй юм. Учир юу вэ гэвэл миний хэрэг байхгүй байх гэдгийг би ойлгосон. Ингээд нөхөд өөр бодол чиглэлтэй байгаа юм байна. Миний бодсон сансан зүйл бол одоохондоо хэрэгжих болоогүй юм байна. Тиймээс би энд байх шаардлагагүй гэдэл өөрийн хүсэлтэй бичиж өгөөд улсын хурлын гишүүний үүрэгт ажилласаа чөлөөлөгдсөн юм да. Тэгээ би энд нэг шүлэг өнсчгээ танууд одоо зав цаг байвул. Энэ их хурлаас та яагаад гарсан бэ гэж хүмүүс асуудгийн. Тэгээ би нэг шүлэг өгсөн юм. Тэрийг бүнш болох уу? Чөлөөт сонин сурвалжлагчаас улсын хурлын гишүүн тавьсан асуулт хариулт гэж ийм шүлэг. Сурвалжлагч та их хурл сонгогдож ажилласан 4 жил юу хийвдэ гэж асууж байна. Аа гишүүн ядарсан олныг хамгаалах гэж хууль дүрм санаачлав. Задарсан нөгөөг нь хязгаарлах гэж хориг саа тавив. Арчлын хөгжлийг төрөгдөх гэж гохдгийгэн төв. Амьдралын төвшингэн дээшлүүлэх гэж хөрөнгө мөнгөийг нөсгөв. Юунд таны хүч хүрсэнгүй асуулжлагсуур. Хүн бүрийн хүссэн бүхнийг биелүүлэхэд хүч хүрсэнгүй. Хөрөнгө зортнуудын хүслийг хязгаарлах эрх олдсонгүй. Арга залтангуудын аашиг дарах юм олдсонгүй. Ар үрийн хаалгатнуудын аваа өгөөг нь хаач чадсангүй. Энэ үнэн үү? Бүгд байгаа. Тэгтээ би чадаагүй байна. Чадаагүй гэдэг хэлж штэ. Энэ 2004 онд өгсөн юм шүү дээ. Сурвалжлагч юун та харамсаж байна да? Эрдэмтэд номтой сонгогдгоо энэ их хурл харамсаж байна. Эхлүүлснээр дуусгаж болдоггүй игэл хойз яндаа харамсаж байна. Буруу хүнээ сонгочлоо гэд буцааж болдоггүйд нь харамсаж байна. Бодоц сэтгэдгээр нь бас бурж чилчдэгээр нь үнэтэй ард түмэндээ харамсаж байна. Үнэн үү? За та юуг ойлгов их хурл суух 4 жилд? Төрийн сэнтиг хувааж иддэг амтд ялуу гэж эндүрсэнгүй. Төмний итгэлийг хуурч болдаг амны зугаа гэж андуурсэнгүй. Хурлын тэнхмийг хуцаж болдаг амтны хороо гэж эндүрсэнгүй. Хуулийн бодлогыг хувийн үзлээ шургуулдаг хогийн тантан гэж дайсангүй. Миний одоо ойлгосон хийж чадаагүй. Та юу хийсэнгүй вэ? Олонд танил болох гэж орилж чарлаж ойлгуутсангүй. Төмөнд танил болох гэж төрөл арилжид цоорсангүй. Авиас чадвартан болох гэж альянс албатай болсангүй. Алдрын судал руу тэмүүлж ашиг хонжоо хайсангүй. Та дахин нэр дэвшэх үү гэж асууж байна. Тойргийн төмнөө бодоход тамд очиход билэнч, тоолдох хэдэн бодохоор толгойдээ өсөм нуусна. Хийж бүтээхээ бодохоор суудл нэмэх нь чухалж, хэрэгм хүртэх гэсэнд нь хэрэг болдогд нь гутам шиг юм да. Олон болоход ашиглагдж штэ тийм ээ. Тэгдэр бас танд баярлаа. Цааш юу хийх вэ? Амьд амтан болохоор хоол хайхаар явна да. Ажил төрөл олж хоног өдрөнгөрөө дөө. Туг урж яваа тугал хариулахч бас сайхан. Туусан амьдралаа эргцүүлж дуусан сониа бичэн дээ. Тэгээ энэ бичсэн юмнууд маань энэ. Залуучуудаа юу захимаар байна гэж. Ихийн сүнээсээ гарах уугүй юу? Их хурлыг зүүдлэх хэрэггүй. Эхлээ та өөрийгөө хүн болгож таних мэдэх хэрэгтэй. Монгол төр пүүжин хөлгөлөө сансар нисчихгүй. Мунхурлаас гэгэрч сэрмэх төр таныг аяндаа дууднаа гэж бичээд энэ шүлгийг бичээд тгээ гарчээ их хурлаас. Тэгээд одоо би энэ шүлгийг хаяа нэг хардгийн тэгээ миний бичсэн юм одоо өөрчлөгдөж өгөө юу гэд харах дээр нэг л хэвээр ил байгаа юм шиг харагдгийн. Тэгэхээр би ер нь зөв хийдсэн юм шиг байна. Би байсан бол энэ муу нэр дуулаад бас эднүүд хотголтал явах байсан юм шиг байна. Хүн энэ хорвоо ертөнцид мэндэлсэн цагаасаа эхлэн өөрөө өөрийнхөө дотоод мөн чанарыг олох хүртлээ сайн хийгээд саар олонч зүйлтэй нүүр тулдгаа гэдэг. Үнэхээр энэ л үгийн утгыг амьдралынхаа туулж ирсэн түүхээрээ харуулсан энэ эрхэм улсын хурлын гишүүний үүрэгт ажиллаа өгсөн тэр өдрөөсөө эхлэн мэрэгжлийнхээ хүрээнд судалгаа шинжилгээний туршилтын ажил хийж мөн олон арван ном бичиж орчуулгын бүтээл төөрмөн үр хойчтой хүрэгсээр байгаа билээ. Тийм ээ. Энгийн хэрнээ эгэлгүй их оронч ийм л эрхэм хүмүүний үг бүр үн цэнтэй оршдог учиртай. Хүмүүс бол нийгэмч амьдардаг. Нийгмээр амьдардаг байхгүй юу? Тэгэхээр бид нөө чи бивинийг авчих хэвээр өөдөн татах хэвээр шүү дээ. Бидэн дотор өвчтэй хүн, ядуу хүн байх ёсгүй шүү дээ. Бид бүгдээрээ болцрол эзэмших хэвээр. Тийм болцоог нь тавьчих хэвээр. Энэ болцоог юугаар бий болгох вэ? Тэгэхээр тэгш бус нийгэм дотор тэнцвэртэй харьцаа гэж байна. Чи юу хийж чадах,
ямар хэмжээнд амьдарч байгаа, ямар юм чи улс нийгэмд оруулж байгаа, тэр хэмжээгээрээ чи тэр нийгмээс юм авах ёстой, үртэх ёстой. Тийм үү? Тэгэхээр тийм болцоог нь тавьж өгөл. Хөлгүй байвал гараар ажилтдаг ажил дээр ажил, нүдгүй байвал чи бусад ажил дээр ажил, тийм боломжтой. Тэгэхээр боломжийн л олж өгөл. Боломжийн тавьж өг. Төр. А тэгэд хийснийхэн дагуу тэр хэмжээтэй юм нөгөө. Яхарах байхгүй. А тэгэд бүр тэрнээс илүү ядар зүдрээд юм хийж чадахгүй болдгийн бол нийгэм гэдэг чинь халамжлах үүрэгтэй. Аль ч нийгэм тэр ядуу дараага халамжлах үүрэгтэй байхгүй юу? Тэр халамжийнх нь юм да ахуугч өгөө тэр хүний амьдрах болцоог нь олгож өгнө. Ердөө л энэ. Шудраг ус гэдэг чинь энэ. Аавын гал голомтоос алдраа жаахан насандаа гарч алс хол хүний нутагт эрдэмд шамдсан эремгийн нэгэн амьдрал химээх их далайн давлгааг сөрөн сэлүүрдэж аа мөнч холыг харж зогсолтгүй хөдлөмрөлсөн зоримог үйлстэй тийм ээ. Энэ эрхэм бол зохиолч, яруу найрагч, Оросын холбооны улсын шатрын 2 дугаар зэрэгтэй тамирчин, улс төр судлаач, улсын хурлын гишүүн асан төр нийгмийн нэрд зүтгэлтэн хийгээд ачцээ өр хүүхэд ханийхан түшиг тулгуур нь болсон энэрэлт буурал дэндвийн төмөн дэмбэрлэглээ.